Орой гайхтай сайхан уруулын үзэгчдээ орой хэвчлээ цогтлоо цас бидний хүрэгдэг нутаг цаг мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Анхаарал хандуулно. Эхний мэдээллийг хүргэе. Аймгийн эрүүл мэндийн газар энэ жилийн их хүүхдийн эрүүл мэндийн дэмжлэгчлөхөн зарласан үүний хүрээнд их хүүхдийн эрүүл мэнд болон ээжүүдийн эрүүл төрөх талаас нь олон үйл ажиллагаа явуулж байгаа юм а. Харин өнөөдөр төрөх тасалт нэгдсэн үндэсний байгууллагын хүн амын сан эрүүл мэндийн яамтай хамтран Няран хоёр төрлийн инкубатор, их Няран хяналтын монитор болон бусад багц хэрэгслийг гардуулж өглөө. Эрүүл мэндийн яам нэгдсэн үндэсний байгууллагын хүн амын сантай хамтран манай аймгийн бүсийн ажиллагаа хэмжээний төвийн төрөх тасагт Няран суурин болон зөөврийн инкубатор, их Няран хяналтын монитор болон сургалтын менежерийг гартуулж өглөө. Энэ нь их Няран тусламжид зайн ажиллагааны дэмжлэг үзүүлэх төслийн хүрээнд 55 сая гаруй төгрөгөөр Имэдимс компаниас нийлүүлж байгаа юм байна. Тус төсөл нь 2008 оноос эхлэн хэрэгжиж эхэлжээ. За өнөөдөр эрүүл мэндийн яамны эмнэлгийн тусламжийг хэлцсэн дараа бүсийн ажиллагаа хэмжээний төвийн төрөх хүүхдийн клиникийн үйл ажиллагаатай танилцлаа. Тэрээр төрхийн үйл ажиллагаа харьцангуй гайгүй байна гэж хэлж байсан. Эрүүл мэндийн яам нүби хүн амын сантай хамтраад өнөөдөр одоо 55 сая төгрөгийн дөрвөн төрлийн одоо ураг няраа монитор, за тэгээд энэ юуны ургийн дутуу төрсөн болон одоо хүндрэлтэй төрсөн няраа дутуу төрсөн хүүхдүүдийг энд одоо боожуулдаг энэ инкубаторыг өгж байгаа. За энэ инкубаторыг зөвхөн ингээд суурьлуулад энэ эмнэлгийн хэмжээнд, ботын хэмжээнд байрлуулахаас гадна одоо шаарлалтаа гэж үзэх юм бол зөөвөрлөхэд хэцүү байдаг. Одоо хүндрэлтэй төрсөн үед зөөвөрлөх зорилттой бас энэ инкубаторыг өгч байгаа нь үр дүнтэй. Энэ бол манай одоо их хүүхдэд үзүүлэх тусламж өвчлөхөнд маш үр дүнтэй ийм үйл ажиллагаа болж байна. Тэгээд бид энэ аймгийн энэ их хүүхдийн эрүүл мэндийн тусламжийн үйл ажиллагаатай танилцж байна. Энэ аймгийнхан манаас илүү их юм санаачилж хийж байгаа нь одоо бид сая танилцаад явж байна. Одоо Японд сурсан, гадаадд сурсан дотоодын сургалтанд хамрагдсан эмчнэр маань яг өөрийнхөө үйл ажиллагаанд тэнд одоо ямар илүү одоо бид санаа амар туршлага байна вэ гэдгийг нэвтрүүлж чадж байгаа нь маш одоо сайшаалтай байна гэж үзэж байна. Тэгэхээр энэ аймгийн иргэд маань одоо суманд амьдарч байгаа аймгийн төвдөр амьдарч байгаа иргэд маань энэ манай бүсийн ажиллагаа хэмжлэгийн төв, манай аймгийн эмнэлгийн үйл ажиллагаа бол сайжирч байгаа юм байна. Энд бол орчин үеийн техник танууд хөрөмж хэрэглэгдэж байна. Эмч мэрэгчлэнүүд маань гадаад хүмүүсийн сургалтанд хамрагдаад өөрсдийнх нь одоо мэдлэг чадвар сайжирч байгаа юм байна гэдгтээ өөрсдөө биеэрээ танилцах бол боломжтой гэж үзэж байна. За харин манай аймагт жилдээ дунджаар 2000 хүүхэд төрдгөөс 100 гаруй дутуу няраа төрдөг өгөөд тэдгээрийн 40-50 нь инкубаторт амжин амьдардаг байна. Мөн хөдөө орон нутгийн болон Улаанбаатар хот руу яаралтай эрчим дэмжлэг хэрэгтэй няраг зөөвөрлөхөд хүндрэлтэй байдаг байна. Иймээс энэхүү зөөврийн болон суурин инкубатор ирж байгаа нь сайшилтай зүйл боллоо. Урд нь 4 инкубатор байсан ч 2 нь нэвдрэлд орон, 2 нь удаан ажиллаж няраг эмчилж байгаа юм байна. За манайх өмнө нь болохоор 4 инкубатортай байжгаад 2 нь одоо доголдоод гэмтээ дэвдэрчихсэн байгаа. Тэгээ 2 инкубатор ажиллаж исэн. Аа тэгээ манайх бол жилээс жил ирэх тусам төрөлтийн тоо нэмэгдэж байгаа. Төрөлтийн тоогоо дагаад бас нөгөө хүн болон дутуу няраанууд бас нэлээд ихсэн. Эмчилгээтэй дутуу няраанууд ихсэн. За ингээд энэ инкубатор 2 няратай байх болсноор бас жоохон хүрэлцээ муутай байсан. Аа тэгээд одоо бол ингээд нэмэгдээд ингээд инкубатор 2 зөөврийн болоо суурин инкубаторууд ирсэн. Энэ нь бол одоо энэ бидний бас ажиллах нөхцөл байдлыг бол бас нэмэгдүүлж өгч байгаа маа. За дээрэс нь энэ суурин инкубатор гэдэг бол одоо маш хэрэгцээтэй. А бид нар бол энэчлэнэ эмчлээд мөн одоо хөдөө суманд хүүхдүүд бас гүнд хүүхдүүд дутуу хүүхдүүд эмчлэгтэй хүүхдүүд төрдөг. А тэгээ хөдөө сумнаас хүүхдээ нааш зөөвөрлөх гээд бид нар нөгөө хүүхдээ зөөвөрлөж чадахгүй нөө орчин нөхцөл маань бүрдэхгүй. Дээрэс нь нөгөө зөөврийн хүчлөрчийн баллон гэж юм байдаггүй. А тэгээ дулаан алдалтанд өртүүлчих гээд ингэж байдаг учраас бид нар энэ зөөврийн хүчлөрч баллонтой хүчлөрч ирснээр хөдөө сумаас эмчлэнэ авчрах. А мөн эндээ байгаа онш задруулах хөшөө дэше нарийн шимжилгээ хийх шаардлагатай хүүхдээ бас Улаанбаатар их хүүхдийн эрүүл мэндийн дүрүүд дээрлэхэд бас төсөл маань маш сайн бүрдэж өгч байна. Аймгийн эрүүл мэндийн газраас энэ жилийн их хүүхдийн эрүүл мэндийг дэмжлэгчл болгон зарласан үүний хүрээнд олон ажил төлөвлөн хэрэгжүүлж байгаа юм а. Мөн өнгөрөх жанд төрөх хүүхдийн клиник хэмээх шинэ байранд орж төрөх тасганд 70 ортой үйл ажиллагаа явуулж байгаа юм. Мөн ихийг эрүүл саруул ямар нэг бэйн завргүй төрүүлэх үүднээс байнгын дасгал хөдөлгөөн хийх та сургалт явуулах сургалтын танхим шинээр бий болгосон. Мөн ээжүүдийг уламжлалт Монгол аргаараа төрүүлэх зорилгоор жүдэд төрүүлтийн өрөө бий болгож их өөрийн хүссэн байрлалаар төрүүлэх судалгааг явуулж байгаа юм байна. Энэ хүчлөд төрүүлтийн өрөөнд эмчнэрийн хамлаж байгаагаар эх 6-р сараас эхлэн анхны ихийг төрүүлэх төлөвлөгөөтэй байгаа ч.
Энэ 5 дугаар сарын бүх нийтээр ногоон байгууламжийг нэмэгдүүлэх мод тарих хөтөлбөрийг өргөнүүлэхээр болсон. Үүний нэг ажил бол ногоон байгууламжийн хэмжээг нэмэгдүүлэх боломж арга зам сэдвүүд хэлэлцүүлэхийг төрийн болон төрийн бус байгууллагуудын төлөөллөлдөд мөн 10 хэр сумын иргэдийн дунд зохион байгууллаа. Хотын ногоон байгууламжийг нэмэгдүүлэхэд мэрэгжлийн байгууллага иргэдийн шин санаачлалыг тусгай цаашид явуулах үйл ажиллагааг төлөвлөж ногоон хөгжлийн загвар аймаг болох зорилгоор 10 хэр сумд үйл ажиллагаа явуулж байгаа төрийн болон төрийн бус байгууллаг иргэдийн төлөөллийн дунд хилэлцүүлэх зохион байгууллаа. Тус хилэлцүүлгийг аймгийн иргэдийн төлөөлөгчдөд хурал байгууллагын газар болон 10 хэр хотын захирагчийн алба хамтран зохион байгуулсан юм а. Хилэлцүүлгийн үеэр ногоон байгууламжийг нэмэгдүүлэх боломж цаашид хэрэгжүүлэх арга хэмжээний талаар хилэлцүүлэгт оролцогчдод санал сонссон бөгөөд олон санаачлаг гарч ирсэн байна. За хилцүүлэгт маань 12 сумын 11 багийн төлөөлөлүүд бүгд оролцлоо. Мөн одоо зарим аж ахуй нэгж байгууллагуудынхан маань оролцлоо. Маш их олон одоо санал санаачлаг зөвлөд бол гарлаа. За иргэдийн одоо өгсөн саналуудыг бол бүгдийг нь одоо бич тэмдэглэж аваад холбогдох одоо төвшөнд уламжилж бид нар бол ажиллана. Тэгээд аль болох одоо боломж өөрснийхөө боломж болцоогоор тэр асуудлуудыг бол шийдвэрлэх чиглэлээр бол анхаарнаа. За ер нь одоо хөвчлийн иргэд ямар асуудлыг тавьж байна вэ гэхээр ер нь бол одоо мод бот тарихад хамгийн гол нуслагааны асуудал хүндэрдэгэ гэдэгж байгаа. Тэгэхээр манай одоо энэ газрууд нийлээд юуны төв саадны дусалтын системийг одоо нэг төрхөнд бол усалтын системийг одоо солих ажил бол хийгдэхээр одоо болж байна. А мөн одоо яг одоо айл өрхүүд маань гэртээ мод ургамал тарихж байгаа тохиолдолд тусалгаа одоо тэр зардлыг бол хувь хүн өөрөө хариуцах ёстой. За албан байгууллага аж ахуй нэгж байгууллага бол бас мөн одоо өөрсний эзэмшил хариуцж авсан талбайдаа тарих одоо ногоон байгууламжийн услагаа хамгаалтыг бол өөрснөө хариуцгаар байгаа. За ер нь энэ ногоон байгууламжийг одоо нэмэгдүүлэх энэ чиглэлээр бол мэрэгжлийн боловсон хүчин одоо яг одоо гардаж ажилдаг тийм ээ. Тийм мэрэгжлийн боловсон хүчний асуудал бол аймгийн хэмжээнд бол тулгамдаад байгаа юм байна. Тэгэхээр энийг одоо үйлшгтэйгээр бэлтгэх одоо мэрэгжлийн улсуудыг одоо сургах тийм дадлагжуулах энэ чиглэлийн ажлуудыг бол бид тодорхой үйлшгтэйгээр хийхээр одоо төлөвлөж ажиллахаар боллоо. Манай аймагт ч одоо ер нь бол ногоон байгууламж гэдэг зүйл те модлог ургамал одоо тарих энэ асуудлыг бол манайх шиг нүүдлийн соёл иргэншилтэй бид нас жоо хүндий гэж үздэг байсан. Гэтэл бас үгүй юм аа. Бид хичээвэл чадах юм байна. Өөрөөр хэлэх юм бол манай өөрхөнгөө аймагт те улс орны хэмжээнд жижиг болох үст тийм үлгэр дурайлтаа хүмүүс бас байд юм байна. Өөрөөр хэлэх юм бол хар хорин сумын иргэн Ганбаатарын байгуулсан одоо Деважингийн цэцэрлэг манай 12 суманд одоо бий болсон Нямсүр эмчи маань одоо цэцэрлэг мөн одоо 3 дугаар багт байдаг одоо ган ууг гээд иргэн байдаг гэж байна. Маш их сайхан одоо яг юм хатан дэвсгэртэй хизүү газар бол ургамал мод ингээд дүүрэн одоо ургуулсан ийм сайн туршлагууд бас байд юм байна. Тэгэхээр энэ одоо боломжн дээр тулгуурлаад бид одоо хүмүүсийнхээ энэ сайн туршлагыг одоо дэлгэрүүлэх олон нийтэд сурталчлах энэ чиглэлийн ажлуудыг одоо хөвөл мөдөлийн хэрэгслэр одоо зохион байгуулах бас одоо шаардлагатай гэдэг нь бол харагдлаа. Тэгээ энэ ажлуудыг бол бас цувралаар одоо хүргэн гэсэн ийм төлөвлөгөөтэй байна. Байгаль орчны газар, аймгийн боловсрол соёлын газар хамтраад одоо аймгийн хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа 33 цэцэрлэг, 29 сургууль байдсан юм. Тэгээ энэ сургууль цэцэрлэгүүдийн дунд бол гадна тотон одоо орчноо эко ногоон болох өөрөөр хэлэх юм бол гадна тал байгаа одоо мод тарих, зүлгжүүлэх, цэцэгжүүлэх аа мөн одоо тоторхоо одоо тасалгааны цэцэг чимэглэлтэй болох. Энгээс гадна одоо эко гэдэг ойлголт бол бас усны хэмнэлт, усаа одоо хэрхэн зүүзэхтэй хэмнэх юм те, тог цахилгааны хэмнэлт жишээлх юм бол бүх одоо шар гэрлүүдээ сүүн хөнгөрлөөр солих ч юм уу те. Энэ үйл ажиллагаа нөгөө эрчим хүчний хэмнэлт цаанаа байгаль орчинд ээлтэй гэдэг талаасаа тэгээд одоо хог хаягдлыг Английн ялгах дахин боловсруулах тийм ийм үйл ажиллагаа нь бас ямар байна гэдэг энэ чиглэлээр юм болцолд уралдаан бүх сургууль цэцэрлэгүүдийн дунд бас зарлцсан одоо удирдамж үгээ бол одоо хөргүүлцэн явж байна. За харин ногоон байгууламж байгуулахад олон дутагдалтай зүйл байдаг хэдий ч ногоон байгууламж цэцэрлэг төрөлийн өөрийн гараар бүтээн байгуулсан олон хүмүүс байдаг байна. Мэдээлэл хөтөлбөртэй хамтаага үзэгчтэнд баярлалаа. Үргэлжлүүлэн та бүхэн интернет мэдээ хүлээн авч үзнэ үү.